Та хамгийн хэрэгтэй зүйл бол төрийн үйлчилгээ тэр чигтээ цахимччихлаа. За. Удахгүй банк, санху, эрүүл мэндийн салбарын үйлчилгээг авахд чамайг таньж баталгаажуулах хамгийн гол хялбар зүйл чинь тоон гарын үсэг болчиход байна шүү дээ. Чогоогой. Хоёр хорооны хээ байхад бол хүрлээх үе хаач гисэн явна доо нэрэн. Хүрлээ мэндээ. Хүний ховийн мэдээллийг хамгаалах хууль 5 сарын 1-ээс хэрэгжчихэд Одоо хаан чичсэн тэр хорууны хээгээ чинь уншуулхаан болсон шүү дээ. Тийм үү? Би явлаа. Үгүй цагаагаас хүлээ цогөө өйтхөө. Иргэний үнэлгч байгаа юм уу? Байлгүй яах юм бэ? Зайлгүй төгсөө. Ингээд болоо шүү дээ. Үгүй цагаагаа. Яа. Та дөрөв хэлэхдээ энэ тоон гарын үсгээр банкны гүйлгээ хүртэл хийнэ гэсэн үү? Ганц банкны үсгээгээ зогсохгүй байх. Гэрээ хэлцэл хийх, өмч хэрэгөө хөдөлтөх, өөрийнхөө хаягийн шилжүүлгийг хүртэл энэгээр л баталгааж очиж шүү дээ. Ийм Монгол өрөө нэвтрээ ямар ямар үйлчлэгээ явуулж байгааг нь хаачих. Үгүй цагаагаа. Йой. Энэ мөн иргэний үнэлгээ хайчлуулан баграх нэ. Үгүй гэхдээ тэгвэл энэ 6-р сарын сүүлд чи сар утсны аппликейшн ашиглалт орох байхгүй. За за. Тэгвэл тийг чи энэ иргэний үнэлгээ авчиж явах ямар ч шаардлага байхгүй. За за би явлаа цагаагаа. За энэ тоон гарын үсэг гэдэг чинь таныг төлөөлж зардлыг багасгаж цагийг хэмнэх сайхан хэд байна гэж түн түгээлээ. Түгээ түгээ. Онгорын үсгэн авцгаая.